Ахаа хурдлаараа хурдлаараа. Манай ихнэр төрөх гэдэг. Бэно. Хайрт нь очиж чинь очиж чинь. Яваа төгөлдөө, яваа төгөлдөө. Бараг ирлээ. За одоохон, одоохон. Оройл 500 хүү. Төрчихээ хаа, төрчих. Даанч хоёлаа эмсэнгүй дээ. Оха, энэ улс дандаа төвчрээд байхгүй байлгүй дээ. Тийм шүү. Төвчрэлгүй Улаанбаатарт амьдрна. Үн шиг амьдрий, улс шиг хөгжий. Ард чилсэн нам.